Төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах энэ үндсэн чиглэл үндсэндээ бараг сурах хүч шиг ном шиг юм орж ирсэн. Би хоёр өдөр бүтэн өдөр уншлаа. Асуудалд бол яг нарийн ярил бас хариуцлагатай ач холбогдлог чандж байна гэж би үзэж байна. Урд нь 12-16 онд бол зүгээр нэг 10 хуц цаас орж ирдэг байсан. Энэ бол сайн зүйл. А муу зүйл нь юу вэ гэвэл доллар 3500 төгрөг төрчлээ. Монгол банкны үндсэн үүрэг бол төгрөгийн худалдаа авах чадварыг тогтвортой доод түвшинд барина гэсэн үндсэн үүргээ гүйцэтгэх ёстой. Доллар 3500 орчлоо. Энэ дээр харин ганцхан Монгол банкыг буруутгаад байж болохгүй. Урд хөлбөдрөл хойд хөлийг гойдна, ташуурдна гэдг шиг эрх баригчид хүч төрж 2 жил юу ч сонсохгүй, ямар ч ажил хэргийн дебет явуулахгүй дандаа магтуулж, дандаа сенсацаар явсаар байгаа ийм гүн хавцал дунджлаа. Ямар муухай магтаал дуртай улсууд ээ танай дарга нар чинь. Ерөнхий сайд оюу эрдэнэ энэ дээр хатлгоогоор хариуцсан. Сайд нар ч биш. Бид сайд нар гэж томилдгоо, тавьдгоо. Оюу эрдэнийг бол улсын хурал тавьсан. Тэн дээр ганцхан мөнгөний бодлого биш шүү дээ. Энэ долларын 3500 гэдэг чинь төсвийн бодлого. Та нар боддоо сүүлийн 3 жил 10 их найдаар төсвийн алдагдaltaй батллаа. Өнөөдөр бид өөрсдөөс нь зөвшөөрөл авахгүйгээр хооч ууяас мөнгөний дээрэнддэг улс төрчд улсын их хурал 10 их найд. Энэ жилийн 2.4-т оролцоолоод 10 их найд. Бүх гэр хорооллынхны 200 мянган айлыг орон сууцнд оруулах мөнгө. Тэгэхээр найр хийж байгаагаа зогсоогоод энэ асуудал дээр хандах цаг болсон. Ашгүй сая нэг баян баян сайд нар томиллоо бас бэлэг дэмбрэлтэй юм да энэ олигарх сайд нар Монголыг баяжуулах болов уу гэсэн сахил хөртөө шалд ордов гэдэг шиг юм болчлаа. Төгрөгийн худалдаа авах чадвар дороочсон гадаад валютын төгрөгтэй харьцах ханш аимшигтайгаар өссөн байгаа энэ цаг үед 45 дугаар хуудсан дээр нэг зүйл бичсэн байлээ шүү. Монгол банк бодлогын хүүгээрээ инфляцийг удирдах боломжгүй болсноо үндсэндээ зөвшөөрсөн тийм мэдгдэл байлаа. Би та нарт цаг бага байна уншиж өгч болно шүү. Бодлогын хүүгийн зохицуулалтаар инфляцийг бид одоо хазаарлах чадахгүй гэдгээ бичсэн бай. Тэгэхээр тэгээд инфляцийг одоо цэгэн голчтой интервал хэлбрээр инфляцийг одоо сонгоо авч бид ажилнаа, доктортой төвшөнд байлгана гэж байна. 6% дээр нэмэх бас 2%. Гэтэл өнөөдөр инфляц танаа энэ мэдэн дээр байгаа шүү. 16.2 хөрчлээ. Яач? Чи 6% руу оруулах гэж байгаа. Одоо 16% байна. Бүгд бүтэн 10% яаж та нар аргалах вэ? Ямар инфляцтай тэмцэх гаргалгаа төрөөс яриад байна. Ерөнхий сайд засгийн газрын төвшөнд ярих цаг болсон. За хүмүүсийн цалин хөлс та нарын бидний хамтын үнкаагүй байдлаас болоод цалин тэтгэвэр 30-40%, за 36% гээд гадаа тэр сонин дээр судлаачид бичсэн байлаа. 30-40% тэтгэврийн хүмүүсийн мөнгө карманд нь байхдаа хулгайлагдчихлаа. Цалин карманда байхдаа хулгайлагдчихлаа. Тэр Америкт байд юм да Коли Кола гэд. Амжиргааны өртөгтөө уйлдуулж цалин нэмэх асуудал биш шүү дээ, тэтгэвэр нэмэх асуудал биш. Байсан төвшөнд нь хүрэх гэдэг тийм аргачлал байдаг. Энэ тухай та нар санал байгаа юу? Одоо сая төгрөгийн орлоготой хүн 300-аас 400 мянган төгрөгөө эрх баригчдын буруугаас болоод хулгайлуулад алга болчлоо. Би цалин нэм гэж хэлээгүй, орлого нэм гэгээгүй. Энэ алга болсон 300-400-ыг хизээ нь яаж нөхөж өгөх вэ гэж асуусан. Энэ банкууд чинь мөнгөө гаргахаа болчлоо. Нөө Англи эдийн засгч хэлдэг, банк ухах, банк ажилуулах хоёр чинь ер нь адилхан юм биш үү гэж дуу алдчихсан. Тэрэн шиг энэ ёс суртахуунгүй мөнгө гаргахгүй байгаа, ажиллаа хийхгүй байгаа эх оронч биш. Энэ хүнд үед шингэний дутагдалд орсон эдийн засгийг зовоож байгаа банкууд